Өвлийн нэмэнд Улаанбаатар өглөө хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр ажилсаг Улаанбаатар булангаар та бүхэндээ өргөжлөн хүрч байна. Бид бүхэн энэ удаагийн дугаарч за төв цэнгэлдэхтэй хүрэлцэн ирж өвлийн идэш арга хэмжээний талаар та бүхэндээ тодорхой мэдээллийг хүргэх болно. Тэгэхээр тань өвлийн нэмэнд төргий. Тэгэхээр энэхүү арга хэмжээ зохион байгуулахын шалтгаан зорилго зарилтаа танилцуулъя. За энэ арга хэмжээг бол бас малчны хотноос одоо шууд хэрэглэгчдэд хүргэх. За Улаанбаатар хот нийслэл рүү бол нийтд мал махны нийлүүлэлтийг нэмэгдүүлэх ийм зорилгоор одоо энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгэхээр энэхүү арга хэмжээ маань 11 сарын 25-наас 12 сарын 2-ны хооронд зохион байгуулах төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр энэ арга хэмжээ нийт хичнээн одоо тийм ээ одоо мах худалдааны цэгүүд ажиллаж байгаа вэ? Хувь хүмүүс бас байгаа юу? Тэгэхээр зэрэг энэ арга хэмжээ төвлөрсөн арга хэмжээнийхээ хувьд бид нар энэ арга хэмжээг нийтдээ 3 үе шаттай зохион байгуулах ажлыг хийж байгаа. За 11 сарын 25-наас 12 сарын 2-ны хооронд бол төв цэнгэлдэх хүрээлэндээр төвлөрсөн байдлаар арга хэмжээг хийж байгаа. Энэ үнийг гол зохион байгуулалтын шалтгаан нь төвлөрүүлж хийж байгааг нь бол иргэдтэй илүү их сонголтууд бий болгож өгөх. Одоо төрсөн нутгаас гэдэг юм уу, нутгаас ирсэн мал махыг авах эсвэл одоо сонирхож байгаа тий. Одоо Сүхбаатарын аймгийн мал махыг авъя гэдэг юм уу, энэ мэтлэнгийн эсвэл би Говийн хотод Дундгов аймгийн махыг авъя гэдэг юм бол энд илүү их сонголтууд нь байгаагаараа энэ давуу талтай гэж бодож байна. Тэгэхээр зэрэг зөвхөн мал махын идэшийг бол одоо бас энэ нийтдээ гэхэд нэг 17 аймагаас орж ирж байгаа. За тэгэхээр зэрэг 17 аймгийн мал мах нэг өдөр тэгэхэд эхний өдөр бол бид нар бас яг зохион байгуулалтын ажиллаа эхлээд явж байхад бол 35 тонн мах зарагдсан бол за өчигдрийн одоо худалдаа бас ингээд жигдрээд бас өдрийн хувьд харьцангуй улаанхан байгаа тохиолдолд бол нийтдээ 50 тонн орчим мах бол бас өдөртөө худалдаанд гараа явж байна. За жижиглэн худалдаа хийх энэ тал дээр бол бас энд үйлчлэгүүд бас хажуудал нь гараад өгчихсэн. Иргэдмэн авчаад бас жижиглүүлэх, за шуудаас аваар бас үйлчлүүлэх гэдэг энэ хажуу талд нь бас хайрцангуй байна. За дээр нь бол бас гарал үүслийн үед баталгаатай эрүүл бүсээс нийлүүлэгдэж байгаа. Гарал үүслийн үед баталгаажуулж авч байгаа. Ирсэн өнөөч гэсэн бас иргэдийн гар дээр очихоос өмнө бас холбогдох лаборатори шинжилгээгүүдэд бас хийгдээд ингэж баталгаатай хүнсээр нийлүүлж байгаа. За дээр нь махмахан бүтээгдэхүүний хувьд бол бас 3 үе шаттай гэж ярьсан. Тэгэхээр зэрэг хоёр дараагийн үе шат бол бас нийтдээ 6 одоо томоохон төвлөрсөн захуудаар бас нөгөө лабораторийн болцоотой агуулгын нөөцтэй тийм газруудаар тухайлах юм бол зүүн талаас ихэд тэнгэр бөөний төв, баруун талаас ихэд хар оринч гэдэг юм уу гихмичлэнгээр нийт дүүргийн гол гол цэгүүд дээр бас энэ арга хэмжээг 12 сарын 3-наас 12 сарын 20-ны хооронд худалдаа явагдана. За түүнээс гадна 3 дугаар үе шат нь бол 12 сарын 15-наас 20-ны хоорондоо хотхнууд нөгөө аль хор нөгөө иргэдтэй ойртуулсан нийт 23 цагаар томоохон хотхон төвүүдийн дунд бас тодорхой хэмжээгээр худалдаа хийсэнгээр энэ арга хэмжээг өндөрлөнө гэж үзэж байгаа. За мал махны нийлүүлэлтийг ирчимжүүлж байгаа хэрэг. Энэ жилийн намар бол бас харьцангуй урт дулаахан байсан тоолботоогоор орон нутгаас хот руу чиглэсэн төв сүрэн газар руу нийлүүлэх махны нийлүүлэлт бас жоохон удаашраад ясныг бол одоо ингэж ирчимжүүлж нөгөө талаасаа бас энэ тодорхой зарим газруудад нөгөө гоц халдвар төвчнөөс хамааралтайгаар бас хөдөлгөөн хязгаарлалттай за тэгээ очиж авч чадах чадахгүй энэ байдлуудаас сэргийлж энэ арга хэмжээ хийж байгаа хэлмээр байна. За мөн Монгол шуудын компанитай хамтран зохион байгуулж байгаа. Монгол шуудын компани бол орон нутгаас өвлийн ичээ татаж авахт нь бас нөгөө төлбөрөө хямдруулсан. За дээр нь хот доторх үйлчлэгийг хүргэлтийн үйлчлэгийг бас бий болгосон. За шаардлагатай гэж үзвэл бас энэ төв цэнгэлдэх хүрээлэн дээр энэ хугацаануудад бас хүргүүлээд авах боломжтой гихмичлэгийн юм талуудыг гаргаж гисэн байгаа. За зөвхөн мах махын идэшийн тухай бид нар бас төлөхөө ярьчлаа. Дээр нь бол орон нутгаас ирж байгаа цагаан идэ энэний худалдаа байна. За түүнээс гадна юунаас ирж байгаа нөгөө байгалийн гаралтай жимсхнийг бас тодорхой хэмжээний борлуулалт хийгдэж байна. За бид бүхэн бас өргөжүүлээ нэгэн төвлийн идэш арга хэмжээ бас айл өрхүүд мэн тодорхой хэмжээний нөөц үрдүүлэх зорилгоор гол нэрийн хүнсний бүтээгдэхүүний импортоос хамаарлын хүнсний бүтээгдэхүүнүүдийг бүгний үнээр бас худалдаалах ажлуудын бас гол импортлогч аж ахуйнэгчүүдээс тодорхой хэмжээд борлуулалт хийж байна. Тухайлх юм бол цагаан будаа, ургамлын тос. За сүүлийн үед бас их анхаарал татж байгаа нөгөө нарийн ногоо, жимс жимсхнийг бас импортын ажлыг бас тээврийн хувьд
үнийн хувьд ч гэсэн нөгөө нийлүүлэлтийн хувьд зохицуултыг 11 сарда холбогдох яанд бид нар бас хамтарч аж бас нэгэн зохицуулт хийж нийлүүлэлтийг тогтворжуулсан байгаа. Тэр утгаараа бас арт түмэндээ тайлангаа болгож байна. А нөгөө талдаа бол худалдаа авах болцоогийн яг гол импортлогч нараас нийлүүлэлтийг хийж байгаа. Тэр мэнь бол бас дэлгүүр худалдааны төвдөөс арай хямд одоо нийлүүлэлтийг хийж байгаа. Чанартай хурдан хугацаанд шинэлэг бүтээгдэхүүнүүдийг нийлүүлэхэд зорж байгаа маа гэдэг хэлсэн. Тэгэхээр энэхүү арга хэмжээнд хөдөлгөөлөгч махан бүтээгдэхүүний нөөц бүрдүүлэлт нь ямар байгаа вэ? Та тэр хүмүүс ярианд дотчих юм 12 сарын 15-наас 20-ны хооронд гээд маш олон зэгүүдээр бас дахиад хотхны хооронд гээд зэгүүдээр ер нь бол дахин энэ арга хэмжээ маань баг хэлбэрээр зохион байгуулагдсан юм байна. Тэгэхээр нөөц бүрдүүлэлтийн тал дээр бол ямар байгаа вэ? Улсын юу нийслэлийн нөөцийн мах бүрдүүлэлтийн асуудлыг ярьж байгаа шиг байна. За тэгэхээр зэрэг бид нар энэ жил болов бид нэр одоо 2021 онд багтаагаад нэг 15,000 тонн махыг нийслэлийн хэрэгцээнд зориулаад нөөцлөхөөр зохион байгуулалтын ажиллаа хийсэн. За нөөцийн 15,000 тонн мах бэлтгэхээс одоогийн байдлаар яг агуулах дотор орсон байгаа нь 6,500 тонн мах агуулах дотор байна. Саяхан бид нэр холбогдох байгууллагуудаар агуулгын хяналтыг хийгээ. За дээр нь бэлтгэе авсан байгаа махны тоо хэмжээ болоод чанар дээр нь бол хүндлэнгийн хяналтыг хамтдаа хийгээд ирсэн байгаа. За 11 сарын 30-нд багтаагаад бид нийт нэг 60% бүрдүүлэхэд өгчсөн байгаа. Аж ахуй нэгжүүд маань бол бас орон нутгаар бэлтгэсэн байгаа ч гэсэн татан авж өөрсдөө яг агуулгатай бүрдүүлэлт нь арай тотмог байгаа. Тэрнийг бол гэрээнд заасны дагаа энэ 60% бүрдүүлэх. За 12 сарын 31 гэхэд 100% агуулга дотроо бүрдүүлэлт хийхээр ингээд зохион байгуулалтын ажлыг хийгээ ажиллаж байна. Тэгэхээр зэрэг энэ жилдээ бол нэг 15,000 тонн махыг бэлтгэж авч хаврын хэрэгцээнд нийлүүлэлтийг хийнэ л гэсэн юм байдлаар зохион байгуулалт ажиллаж байна. Арга хэмжээнд нийслэлийн мал эмнэлгийн газар ямар үүрэг ойлголт ажиллаж байгаа вэ? За сайн байна уу. За энэ жилийн өвлийн идэш арга хэмжээнд мал эмнэлгийн ерөнхий газар нийслэлийн мал эмнэлгийн газар бол одоо баталгаажуулалт олох зорилгоор ажиллаж байна. Энэ нь ямар учиртай вэ гэхээр одоо нийтийн дунд нийслэлчүүдийн дунд нийгэмд бол одоо малын гоц халдвар төвчин энэ жил их гарсан хаанаас идэш авах вэ? Яаж авах вэ гэсэн ийм хүмүүсийн асуулт их байгаа. Тэгээд энэ асуултанд одоо хариулъя. За энэ жил бол харьцангуй одоо зуншлах сайтай мал бол сайхан тарах хүчтэй. Тэгээд хөдөө орон нутгаас малчд маань Улаанбаатар хот руу аль болох махаа оруулж одоо бас өрхийн орлогоо нэмэгдүүлэх зорилготой байгаа. Тэгээд энэ арга хэмжээг энэ хүнс хөдөөж буй хөнгөн үйлдвэрийн яам маань одоо яг энэ арга хэмжээг нийслэлийн захирчийн ажлаа алавтаа дууламжлал болгон зохион байгуулдаг. Гэхдээ энэ жилийн арга хэмжээний гол онцлог бол одоо өргөн хүрээнд 3 үе шаттай явуулж байгаагаараа онцлог байна. Тэгээ мал эмнэлгийн ерөнхий газар бол нийслэлийн мал эмнэлгийн газрын зүгээс бол одоо халдвар төвчингүү бүс нутаг, аймаг сум багаас одоо нийлүүлж байгаа маханд тэр тухайн орн нутагт нь ажиллаж байгаа мал эмнэлгийн дасгийн улсын байцаагч одоо баталгаажуулалт олгоод Улаанбаатар хот руу орж ирж байгаа мал эмнэлэг 20 цэр хяналтын цэг дээр улсын байцаагч бас дахин баталгаажуулаад цэнгэлдэх хүрээлэнд орж ирж байгаа. Энд орж ирж байгаа нь одоо улсын мал эмнэлгийн ерөнхий мал эмнэлгийн байцаагч нар ажиллаж байна. Дээр нь лаборатори ажиллаж байна. Энэ лаборатори ягаад ажиллаж байна гэхээр хэрэв байцаагч явж байгаад энэ дээр одоо бас малын эмч нар ажилладаг. Асуудалтай мах байх юм бол энэ махнуудыг эрүүл гэж баталгаажуулалт авахын тулд лабораторитой дээж үргэлж байна. Тэгээд лаборатори бол юу хийж байна гэхээр одоо хоёр шинжилгч эмч ажиллаж байна. Энэ нь болохоор нөгөө эрүүл гэж баталгаажуулалт олохын тулд дээж авж байгаа 3 үе шаттай лабораторийн шинжилгээ хийж байна. Тэгэхээр иргэд бас иргэдийн зүгээс өвлийн идэш арга хэмжээнд маш идэвхтэй оролцож байна. Бид хүмүүс өвлийн идэш хэмжээнээс хангах бүрэн зорилготой ажиллаж байна. Тэгэхээр нийслэлийн засаг дарга за мөн нийслэлийн мал эмнэлгийн газар хамтраад энэхүү арга хэмжээг хийж байгаа. Тэгээд энэ арга хэмжээ маань 11 сарын 25-наас 12 сарын 2-ны хооронд бол үргэлжилж байгаа. Цаашдаа бас хийж хэрэгжүүлэх ямар үйл ажиллагаанууд байна? Юу нь яг нийслэлийн мал эмнэлгийн газар ямар чиг үүрэгтэй ажиллаж байгаа вэ? За нийслэлийн мал эмнэлгийн газар бол одоо байгуулагдаад бараг 100 жил болж байна. А лабораторийн хувьд бол 6 удаа итгэмжлэгдсэн. Ер нь бол Улаанбаатар хотод анх яагаад ингээд мал эмнэлэг чухал юм бэ гэхэд энэ 4704 метр квадрат талбайд сая 500 мянган хүн, сая 200 мянган мал амьтан хоршин амьдарч байдаг. Тэгэхээр энэ хоршил дундаас малаас, мал амьтнаас хүнд халдварлагдаж энэ одоо зоонуудын халдвар гэж ярьдаг тий. Одоо бидний мэдэх
борслоос боов ч юм уу ингэж одоо хүн амын эрүүл мэндийг хамгаалах дээр нь нийтийн эрүүл мэндийг хамгаалахад мал эмнэлгийн үүрэг оруулах хамгийн чухал байдаг. Тэгээд Улаанбаатар хот нийслэлийн мал эмнэлгийн тухайд бол одоо хамтарч чухал засаг даргын давхгийн газраас маш олон үйл ажиллагааг дэмжиж ажилладаг. Одоо тухайлбал ялангуяа хөрөнгө оруулалтын чиглэлээр аюулгүй байдлыг хангах лабораторийн тоног төхөөрөмж мэрэгчлэлтийн сургах чиглэлээр хамтарч ажилладаг. Тэр энэхүү сорил лаборатори одоо энэ төрөгний машинтэр бол лаборатори маань хэрхэн яаж ажиллаж байгаа вэ? Нэг махнаас сорил авахд хэр хугацааны дараа хариу гардаг вэ? За энд бол юу дээж бол бас их харьцангуй өөр одоо малын эмчнэр бол мэдчихэж байгаа. Ер нь бол ингээд мал эмнэлэг ариун цэвэр маглан шинжилгээгээр асуудалтай махан дээр бол тийм нянгийн өсвөржилт хийдэг. А хэрвээ бүр одоо тэрийг бол лабораторид одоо ингээд 72 цагийн дараа гарна. А тэгээд дахиад дээж олоход хэрвээ үлдэгдлийг ч юм уу 7-12 бүлгийн тэр антибиотикийн үлдэгдлийг бол өдөрт нь гардаг. А гол нь нөгөө микробиологийн шинжилгээл 72 цагийн дараа хариу гардаг. Тэгэхээр Улаанбаатар хотод мал эмнэлгийн лабораториуд ер нь хэрэг ажиллах юм бол мөн явуулын лабораториуд энэ тоо бас хийдэг бай. Улсын мал эмнэлэг ариун цэврийн лабораторид бол одоо гоц халдвар төвчний үед оршлох тандал шинжилгээний тийм том лаборатори байдаг. А нийслэлд бол одоо ингээд хувийн хвшилд бол ийм явуулын лаборатори бий болсон байна. Тэрийг одоо нийслэлийн мал эмнэлгийн газар төр хувийн хвшлийн хамтаа ажиллагааны үр дүндийн лабораторийг ажиллуулж байна. Ер нь Улаанбаатар хотод 60 орчим одоо төхөөрөх үйлдвэр, боловсруулах үйлдвэр ажиллаж байна. Тэрний дэргэд мал эмнэлгийн лаборатори ажиллаж байна. 21 аж ахуй мал эмнэлэг үйлчилгээний нэгж ажилладаг тэнд мал эмнэлгийн лаборатори байж байна. Хүнсний зах худалдааны төвд одоо 35 лаборатори ажилладаг. Тэгж байж өдөр тутам нийслэлчүүд олгож байгаа банш бууз одоо мал эмчгийн гаралтай, далайн гаралтай бүтээгдэхүүн бүх энэ мэдээч мал эмнэлгийн баталгаажуулалтаар олгодог. Тэгэхээр ер нь бол шинжлэх ухааны үндэстэй мал эмнэлгийн баталгаажуулалт олгосон бүтээгдэхүүнийг нийслэлчүүд хүрэхийг зорж байна да. За баярлалаа. За сайн байна уу? За хаанс явж байна? А дундгуу амиг дэрэн сумаас явж байна. За цахим гарал үүсийнхээ гэрчлэгээний дугаарыг хэлээрэй. 985727. За ингээд цахим систем рүүгээ хийнэ. 98 97 27 тийм үү? Аа. За. За ингээд цахим руугаа нэвтрлээ. За шалгуулсан байна. Хяналтын постор шалгуулж орсон ба шалгасан гэсэн юм цэнгэлдэхтэй байна. За энэ үүсгэсэн юм чинь Эрдэнэ нас гэж юм чи үүсгэсэн байна. Үүсгэсэн онод 26-нд үүсгэсэн гэж байна. За тэгээд 30-ийн хугацаа нь 12 сарын 3 хүртэл гэж байна. За энэ дунд говийн дэрэн сумаас гам бод гэж хинвээ. Нэгдүгээр багийн алаг өндөргсөн багаас орж ирсэн мах байна. За энэ тухайн энэ малын эзнийхэн дугаар 83133202 гэсэн дугаартай байна шүү. За хаашаа гэр Улаанбаатар хаан уулын 9-р хороо гэж байна. За гам бод гэж хариуцгч өөрөө юу? Мөн үү? За 4419 дугаарта дунд дуу аа гэсэн машин мөн үү? За ингээд энэ машинаар адууны мах 150 кг, хоньны мах 300 кг, ямааны мах 150 кг ингэж орж ирсэн байна. За ингээд шалгаж орж ирсэн. Ер нь цахим систем гэдэг чинь нэ штэ. Одоо энэ хүн одоо ямар үйлчлэгээ авсан, ямар вакцины хамрагдсан, яг хэдэн оны хэдэн сард ямар вакцинууд хамрагдсан, урдсан сэргийл ямар үйл ажиллагаа хийгдсэн, мал эмнэлэг ямар үйлчлэг авсан гэдэг нь энэ цахим систем дээр бүгд харагдж байгаа юм аа. За энэ мал энэ цахим гэрчлэгийг болох мал эмнэлэг үүсгээд энийг улсын байцаагч Ц бат гэж хүн бол за энэ бол үний юм аа гэдэг нь бол баталж өгсөн энэ цахим гэрчлэгэд орж ирсэнийн манай шалган нэвтрүүлэг товчоодоор шалгуулаад шалгасан гэж орж ирэнгүүт нь бид нар одоо энд ингээд шалгаад за зөв юм байна аа. Энэ бол эрүүл нутгаас орж зөвшөөрөл нутгаас орж ирсэн эрүүл мах юм аа гэдэг бид нар ингээд тодорхойлж байна. За ингэсний дараа манайх бол одоо ингэсний дараа манайх бол юу яана? Манай энэ мал эмнэлгийн лаборатори ажиллаж байгаа. Энэ махнаас дээж авна. Дээж аваад энээсээ нэг цагийн дотор бид нар энэний шинжилгээг нь гаргаж өгөөд тэгэд иргэдийн гар дээр энэ шинжилгээний бичгтэйгээ гарал үүсийн кодтойгоо ингээд мах очиж байгаа шүү. За тэгэд чэнжийн гар дамжуулахгүй малчтад шууд малчтын гараас одоо хэрэглэгчдийн гар шууд хүрэх манай одоо энэ идэшний ажиллагаа бол ингэж явж байна. За баярлалаа.
За манай нийслэлийн мал амьдгийн газрын мал амьдгийн лабораторид нүглийн шарах хэмжээний үеэр явуулын байнгын лабораторид ажиллаж махан бүтээгт махан дээр одоо чанарын болон химийн шинжилгээнүүдийг хийж газар дээр нь шинжилгээний хариу хурдан шорох болгох харах хэмжээ авч ажиллаж байна. Тэгээд энэ ажлынхаа хүрээнд бид нар махны шинжилгээ байдлыг тодорхойлох, за дээрс нь өвчтөө өгсөн малын махыг ялган оншлох, за мөн махан дээр антибиотикийн үлдэгдэл илрүүлэх шинжилгээ газар дээр нь хийж ажиллаж байна. За хариуг богино хугацаанд одоо шинжилгээ гарцад дээр нэгээд 20-30 минутын дотор хариуг хурдан шуурхаа холгож иргэдэд үйлчилж байна. Өвлийн идэш шарах хэмжээ 11 сарын 25-наас 12 сарын 2-ны хооронд төв цэнгэлдэх хүрээлэнд зохион байгуулагдаж байна. Энд нийслэлийн мал эмнэлгийн газар ирж хяналт шалгалтыг хийж ажиллаж байгаа мэт үзэгчтэй. Ингээд та бүхэн хөтөлбөртэйгээ хамтдаа байгаарай. Ажилсаг Улаанбаатар болон Өвлийн та бүхэнд хүрсээр байна. Бид яг одоо Баян гол дөрвөн дээр хүрэлцээрэд байна. За нийслэлийн бүх дөрвөгөөд зэрэг хэрэгжиж байгаа шарт арцаг аяны талаар та бүхэндээ дүүрэг бүрээр тодорхой мэдээллүүдийг хүргэхээр Баян гол дөрвөөс эхлэж байна. Ингээд та бүхэндээ Баян гол дөрвөг болон 47-р сургууль дээр шарт арцаг аян хэрхэн хэрэгжиж байгаа талаар дараах сурвалжлагыг хүргэж байна. За нийслэлийн засаг даргын захирамжаар хүүхдийг зам тээврийн ёсол дүртгөөс урьдчилан сэргийлэх зорилго бүхий шард арцаг сарын аянг бол эхлүүлээд явж байна. За аяны хүрээнд Баянгол дүүргийн хувьд бол одоо зайлшгүй шаардлагатай 6 байршилд бол энэ шард арцгийг бол байршуулсан. За мөн сургууль цэцэрлэгүүд бол эцэг эхчүүдтэйгээ хамтраад нөөц бололцоогоор байгууллагынхаа дэргэд бол энэ шард арцаг хийж байршуулж аянд бол идэвхтэй оролцож байна. За мөн нийслэлийн засаг даргын тамгын газраас ирүүлсэн шард арцаг хэрэглэх заавар, замын хөдөлгөөнд оролцох 10 алтан дүрэм анхааралтай байвал аюулгүй зэрэг энэ тараах материал боршууруудыг бол төрийн болон хувийн хэвшлийн 49 сургууль 109 цэцэрлэгт бол хөрвүүлж аянг сурталчилж ажиллаж байна. За мөн аяныг олон нийтэд сурталчлах зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх зорилгоор дүүргийн 5 байршилд бол хулдаасан хэвлэлийг хийж байршуулсан. За мөн шард арцаг хэрэглэх заавар бүхий шторкийг бэлтгэж дүүргийн цахим сайтууд болон сургууль цэцэрлэгүүд хороодын мэдээллийн цахим мэдээллийн самбаруудаар байршуулж олон нийтэд аяныг сурталчилж түгээж ажиллаж байна. За Баянгол дүүрэг 230 мянга гаруй хүн амтай, үүний 86500 гаруй нь бол 0-18 насны хүүхдүүд. За улсын хэмжээнд бол өнгөрсөн оны статистикээр 700 гаруй хүн жилд зам тээврийн ослд өртдөг гэсэн судалгаа байдаг. Үүний 300 гаруй нь бол бага насны хүүхэд байна гэсэн ийм статистик мэдээлэлтэй юм аа. Анхааралтай байвал аюул үгүй. Хүүхдийг зам тээврийн болцгүй эрслээс урьдчилан сэргийлэхийг уриалж байна. За, та бүхэнд Баянгол дүүргийн 47-р сургууль дээр нийслэлийн сэтгэн тайван газар зохион байгуулж байгаа шард арцаг аяны хүрээнд зохион болгосон ажлууд хүүхэд хамгаалалтын чиглэлээс ажлуудаа танилцуулахаар нийгмийн ажилтны бат зүг миний бий хүнтэй байна. За энэ жил кичээлийн жил бол одоо нийслэлийн сэтгэн тайван газраас шард арцаг гэж аян өргөнүүлж байна. За энэ нь болохоор бол хүүхдийн зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх чиглэлээр явагдаж байгаа аян гэж би хувьдаа бодож сургууль дээр дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж байна. За энд бол болохоор мэдээж хүүхдүүд үндсэн дөрөв хэрэгтэй байдаг. Түүний хамгийн том хэрэг хамгаалалт хэрхэн хүрээнд явагдаж байгаа ажиллаа гэж би бодож түгэнж үйл ажиллагаагаа хэрэгжүүлж явж байна. Ажлын хүрээндээ одоо шард арцыг хүүхдүүд хэрхэн яаж хэрэглэх, зам тээвэр ослоос урьдчилан сэргийлэх чиглэлээр яаж бүгдээрээ хамтар ажиллах вэ гэдэг анги удирдсан багш нартай ангийн гүрүүвт нь, эцэг эхийн гүрүүвт нь мэдээллийг шард арцгийн мэдээлэл хэрэглэх зааврыг байршуулж, мөн дээрээс нь бүх ангиудаараа явж шард арцыг хэрхэн яаж хэрэглэх талаар зааварлаа гэж сурагчдаа мэдээлэл өгсөн байгаа. Үүний хүрээнд бид хүн болох шард арцыг яаж хэрэглэх заавар ам бас мөн сургуулийн бас бага насны хүүхдүүдэд бүгдөөрөө гарч шард арцгаа гадаа зам дээр хэрхэн одоо яаж хэрэглэх талаар дадлаг ажил хийж бүгдөөрөө бас ангиудыг хуваар гарган зам дээрээ бас дадлаг ажил хийлгэж шард арцгаа хэрэгэлдэг байгаа. Мөн дээрээс нь шард арцгийн одоо хөрөлцөө хангуулж муутай учраас бид хүн шард арцгийн хүрээнд бас технологийн багш нартайгаа хамтран шард арцгийн бас нөөц бүртгүүлж шард арцгаа хийж бас ажиллаж байна. За шард арцаг аяны хүрээнд би бас иргэн хүний хувьд, аав хүний хувьд, багш хүний хувьд томчуул болон
нийт эцэг эхчүүдэд уриалах нь шард арцаг аяны хүрээнд аюулгүй байдал, хүүхдэд ослооргүй байдлаас бүгдөө шард арцаг хийж хэрэгжүүлж шард арцаг бүгдөө хэрэгжилж хэвсгээе. Томчуул та бүхнийг шард арцгийн мэдээллийг зөв зөвхөстэй мэдээлэл нийгэм түгээж хүүхд үр хүүхдүүдэд бүгдөө ослооргоос урсан сэргийлж хамтдаа ажиллацгаая.